хэрхэн зурагтай нийтлэл оруулах талаар танилцуулъя. За эхлээд бол энэ өөрийнхөө үүсгэсэн блогуудаас сонгоод шууд шинэ нийтлэл оруулах гэд тавчаар бол ороод шинэ нийтлэл үүсгэж болно. За эсвэл эндээсээ энэ блог үлдэрдэх гэдгийг сонгож ороод, за хуучин оруулсан энэ юунуудаас бол энэ засах гэдэг дээр дараад ороод нийтлэлээ засаж нэг болно. За эсвэл энэ нийтлэл гэдэг дээрээс шинэ нийтлэл бичих гээд шинээр нийтлэл үүсгэж болно. За тэгэхээр энэ цонхонд бол байгаа энэ тавчнуудыг ашиглаад нийтлэлээ оруулна гэсэн үг. За иймэрхүү байдлаар гарчгаагүйд ч юм оруулж болно. За ингэч юм бол шууд энэ дээр дэлгэцэндээ томруулж харж агаад тэгээд бас нэг бичиж болно. За мөн шууд код хэлбэрээр нь засах боломжтой гэж байгаа. За энэ дээр бол HTML, зарим нэг HTML кодыг бол өөрөө бичиж оруулах бас боломжтой байгаа. За мөн ямар нэгэн текстийг бол энэ дээр пастиж оруулах хэмт бол боломжтой байгаа. За иймэрхүү байдлаар энэ дээр command v control v дараад оруулах юм уу. За энэ дээр бол бас баран дараад паст хийх боломж нь бас энэ цохонд бол нэгддэг. За word-ос word-ийн файлаас оруулах тохиолдолд бол арай өөр ин word-ос болох гэдэг тавчаар оруулдаг байгаа. За тэгээд буцах цаашаа явах тавч ажиллана. За мөн хайх бүгдийг хайж солих, тэгээд энэ жишээ ямар нэгэн формат текст өгсөн байх юм бол энийг нийт дээр нь бас цэвэрлэх гэх мэт боломж тавч. За тэгээд загвар үсгийн хэмжээ, хэлбэр хэмжээ, за янз бүрийн ийм үйлдэлүүд бол бас байж байгаа. За тэгэхээр энэ бол үсгийн өнгө, үсгийн дэвсгэр өнгө, тэгээд үсгийн байрлал, янз бүрийн тоогоор дугаарсан лист үсгэх, зүгээр цэгтэй чагсаалт үсгэх гэх мэт ийм боломжууд байгаа. Үсгэ нэг хоош нь бас доголь мөр авах боломж. За энд ямар нэгэн код буюу одоо ямар нэгэн үйлдэлийг ишлэх тохиолдолд, текстийг ишлэх тохиолдолд гэх мэт бас ашиглах боломжтой гэж байгаа. За би жишээ нэг юм текстийг ишлэх юм бол сонгож байгаа, ингээд ишлэл хэлбэрээр оруулах ч гэдэг юм. Гэхдээ зарим блогийнхаа загвараас хамаарат бас энэ сайн ажиллах, ажиллахгүй байх тохиолдлууд бас байна. За мөн энэ дээр холбоос бас оруулж байна. За энэ төвчин дээр дарахад ямар холбоосыг нээх вэ гэдэг. За жишээ нь би энэ дээр дарахад тусал нийтийг тусал нийт рүү одоо энэ үгэн дээр туршилт гэдэг үгэн дээр дарахад тусал нийт рүү явдаг болгоод холбоос оруулчихлаа. За одоо яг гол юм маань зураг оруулах. За зураг оруулахтаа бол энэ зураг оруулах тавчийг дараад тэгээд оруулна. За өмнө нь бодвол энэ файл сонгох хуул өмнө нь хуулцсан зурагнуудаас бас нэг сонгож оруулж нэг болно. За ийм тохиолдолд энд бол өмнө нь миний хуулсан зурагнууд харагдана. За тэгэхээр эндээс би шууд сонгоод өмнө оруулсан зурагнаасаа сонгоод оруулчих болно. За тэгээд хэмжээ игнээ тохируулаад оруулж байна. За энд хэмжээ заагаад өгчхөр бол жижиг гар утасны дэлгэцэх мэд дээр болохоор сайн харагдахгүй байх тохиолдол байдаг. За тийм тохиолдолд бол ерөнхийдөө гүнзгий гэдэг дээр бас жоохон ингээд хамгийн энийг яг зөв бичихгүй бол бас болохгүй. Ингээд макс бит 100% гэж заагаад өгчих юм бол яг дэлгэцэнд бол дүүрээ тарагдаад явчихдаг. Хамгийн том хэмжээ нь дэлгэц дүүрэх гэхээр гар утасны дэлгэцэн дээр хитрээд байхгүй. Тиймэрхүү тохиолдол бас энэ гүнзгий гэдэг дээр бол хийж өгч болно. За ингээд нэг зураг оруулчих болно. За тэгээд дахиад за өөр энэ доороос доор нэг зураг оруулъя гэе. За файл сонгох хуулах. За одоо энэ удаад бол компьютераас хуулж оруулъя. Компьютер дээр байгаа зурагнуудаас. За мөн энэ ч бол хавтас үүс гэж
бас оруулж болно. Тэгэхгүй бол зургийг оруулаад тахаар ингээд маш их зураг болчихсон. Сүүлд нь их ойлгомжгүй болчихсон. За тэгэхээр эндээ нэг туршилт хавцс гээд үсгий. За нэг анхаарах зүйл нь бол энэ чинь кирилл үсгээр бол хавцсны нэр өгч болдгоо гэж байгаа. За тэгэхээр латин үсгээр, англи үсгээр бол хавцсныхаа нэрийг өгөө. За энэ хавцсан дотроо би хуулъя гэх юм бол ийшээгээ орчоод, за энэ хуулах гэдэг төвчийг дарна. За тэгээд энэ advice гэдэг төвчийг дараад өөрийнхөө компьютер дээрээс зургаа сонгоод оруулна гэсэн үг. За эндээс жишээ, за энэ, за энэ зургийг сонгоод оруулчихъя. За тэгээд энэ start upload гэд энэ төвчийг дарна. За ингээр бол зураг маань хуулагдаад. За ингээ амжилттай хуулагдсан тохиолдолд тэгэхээр нэмж олон зураг нэг доор бас оруулж болно. За тэгээд файлын жагсаалт руу буцах гэдгээр энд зураг ороод ирнэ. За энэ зургаа сонгоод нийтлэл рүүгээ оруулчихна гэсэн үг. За гэж дараад. За за чинь би өөр нэг одоо зураг интернетээс аваад оруулъя гэж бодъё. За. За энэ зургийг би хуулаад оруулъя гэх юм бол жишээ нь иймэрхүү байдлаар хайгийг нь энэ зургийгээ хадгалаад авчиж болно өөрийнхөө компьютер руу хадгалаад. За тэгээд тэр хадгалсан зурга бол эндээсээ нийтлэл дотроо өөрийнхөө нийтлэлд оруулъя гэх юм бол this file сонгох хулах гэд. За ингэж оруулсан тохиолдолд бол оруулсан зураг маань за энэ саяны оруулсан зургаа бол би оруулаг болохоор устгачээ. Яг гэвэл нийтлэлд харагдахгүй энд зураг байх бол шаардлагагүй. Тийм болохоор устгачээ. За жижигэн дэлгэцэн дээр бол саяны энд байсан хулах төвч маань энэ cis төвчийг дарахаар гарч ирдэг байгаа. За тэгээ хулах төвч энд дээр дараад оруулчихна. Жохон том дэлгэцэн дээр бол ингээд хуулах гэж шууд гараад ирнэ. За тэгээд add files тавьчаад дараад саяны татаж авсан блог гэд зурга өөрийнхөө компьютераас сонгож байгаа start upload. За тэгээд энэ зурга түрүүнийх шиг бас ингэж болно. мөн блогэмэн рүүгээ хуулахгүйгээр шууд зургийг харуулж болно. Гэхдээ тэр тохиолдолд бидний хайж олсон зураг маань ямар нэгэн байдлаар устсан тохиолдолд бол бид нар юу яах боломжгүй гэж байгаа. Дараа нь энэ зураг маань харагдхаа ойлцох байгаа. Тэгэхээр болж өгвөл хуулаад оруулчихвол зүгээр. За хуулахгүйгээр бас одоо энэ зургийн хаягийг копидэж аваад тэгээд саяныхаа зураг оруулах цонхоо дараад энэ зургийн мэдээллийг шууд энэ дээр бол паст хийгээд хуулахгүйгээр оруулж болно. За энэ тохиолдолд бол шууд энэ зураг энэ smartware.org гэдэг сайтаас нь зургийн шууд нийтлэл дотроо харуулцдаг байгаа. За энэний арт линк кодыг бид нар харъя гэх юм бол кодо харж болно. За тэгэхэд бол бидний өмнө хуулсан блог гэд зураг маань ингээд ийм хаягтай болоод блог имэн цигнет гэдэг серверээс бол татагдчих юм гэсэн. За саяны сүүл зүгээр хаягийн тавьж оруулсан нь бол яг энэ чигэрийн блогийн хаягийг оруулж байна. За аль нь бол адилхан нийтлэл дотор харагдах байгаа. Гэтэ энэ сервер дээрх энэ зураг маань хэрвээ энэ smartware орг дээр устчих юм бол зураг маань харагдахгүй болчихно гэсэн. За энийг бол бас тооцож оруулах нэг болно. За
Одоо энэ зураг бол маш том болохоор энэ илүү гарч харагдаад байна. Тэгэхээр бид нэр түрүүний гүнзгий гэдэг дээрээ одоо энэ бол ингээд өндөр өргөнийг шууд заагаад өгч чинь. За тэгэхээр бид нэр өндрийг нь зааж өгөхгүйгээр ингээд максимум хамгийн их утга нь за 1920 пиксел гэж заагаад өгчгөр энэс жижигэн 1920-оос жижигэн дэлгэцэн дээр бол хитрээд алгуулчих гэж байгаа. За тэгэхээр бид нэг 100% гэж заагаад өгч юм бол яг тухайн дэлгэцэн 100% багтна гэсэн утгатай болчих юм гэсэн. За ингээд зарим юмнуудыг хийгээд за би жишээ нь ингээд оруулах гэж дарчээ. За тэгээд зураг оруулсан туршилтаа одоо энэ дэлгэцэн дээр харъя. За тэгэхээр иймэрхүү байдлаар бол ингээд багтаад ороод ирэн. За энэ зураг яагаад энэ харьцаа нь жоохон алдагдаад алдагдсан бэ нэ гэхээр бид нэр эхлээд оруулсныхаа дараа засвал илүү макс фит гэдгээ засаж оруулах илүү зүгээр юм байна. За тэгэхээр ингэж яагаад гүнзгийгээ харахаар өндөр өргөнийг бол энд автоматар нэмээд оруулчих тийм байна. Зураг оруулах үед. За тэгэхээр бид нэр энэ өндөр өргөнийг нэмж заавал заахгүйгээр зөвхөн хамгийн том өргөнөө заагаад өгчих нэг болно. За тэгэх юм бол сайнних шиг харьцаа нь алдагдахгүйгээр яг тухайн дэлгэцэндээ багтаад харагдчихна гэсэн. За иймэрхүү байдлаар байж болно. За эсвэл бид нэр одоо энэ зурга бүр жижигхэн эндээ харагдуулъя гэж бас нэг сонгож болно. Тэгэх юм бол энэ дээр энэ максимум өргөнөөс гадна зүгээр өөрийнхөө харуулх өргөнийг энэ цэг таслал тавьж хагаад төрөний байсан өргөнийг нь үлдээчихч болно. Гэхдээ тэрнийхээ хэмжээг нь багасгахч болно. Жишээ нь би 200 пиксел өргөнтэй. За тэгээд 200-аас илүү жижигхэн дэлгэц байх юм бол 100% өргөнтэй харагдуулна гэдэг. За тийм юм баг байхгүй гэхдээ яг зөвхөн жишээ болгох үднээс. За ингэнгүүт нөгөө бидний оруулсан зураг маань өөрийнхөө хэмжээгээр биш яг дэлгэцэнд бол 200 пикселийн өргөнтэй л жижигхэн харагдана гэсэн. За жишээ нь энэ зургийг бидний жинхэнэ хэмжээг нь ингээд яг тухайн зурга бүтнийг нь хараад харчиж болно. Тэгэх юм бол нэгэн том зураг гэж таа гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар ингээд зураг оруулаад нийтлэлтэй оруулчих болно. За зургаас гадна YouTube-с нэг бичлэг холбож харуулъя. За youtube.com гэд ороод за эндээс бид нэг юм за ингэж яагаад embed гэд тухайн энэ видеоны холбоосыг холбоос шиг embed видео кодыг нь копидж аваад тэгээд за саяныхаа нийтлэл дотор шууд доор нэмээд оруулчих нэг бол эсвэл шинэ нийтлэлний бичээд оруулсан ч болно. За тэгэхээр нэг доор оруулчих. За энэ insert html гэдэг код оруулах гэдэг тавчийг дарж байгаа. Энд дээр paste хийгээд видеоо оруулчих болно. За видео оруулах үед бас нэг анхаарах зүйл нь өргөн гэж заачаад 560 өргөнтэй гэд дахиад юм болгочих чинь. За тэгэхээр 560 өргөнтэй гэхээр дахиад тэрнээс жижигэн дэлгэцэн дээр яах вэ гэд бас асуудал байгаа. За тэгэхээр бид нэр энийг ингээд хоёр дарчхан гот өргөн өндөр гэд ийм хэмжээ харагдчихэ. Тэгвэл өндрийг нь зааж өгөхгүйгээр өргөнийг нь 100% гэд заагаад өгчөж бас нэг болох байх гэж бодож байна. Тэгэхээр бас жоохон төхөрөмжгүй өндөр нь бас байх болчингууд энэ жижигэн болчих юм байна л да. За тэгэхээр өндрийг нь бол тэгээд бас ингэж нэг оруулж болох нь болох юм байна. Гэхдээ өөрийнхөө хэмжээгээр бас оруулъя гэвэл арай өөрөөр бас бичиж өгвөл зүгээр гэж магадгүй. За энэ бол ингээд 100% арай яг энэ дэлгэсэндээ дүүрээ тарагдчихээн. За тэгэхээр бид нэр түрүүнийх шиг арай энэ дэлгэсэнд дүүрэхгүйгээр ингээд жижигэн арай жижигэн харуулъя гэд. Тэгэх юм бол бид нэр яах вэ гэхээр за энэ видеоны хадор тэгэхэд нэг видео жишээ оруулж үзье.
За арай өөр ангийнх нь. А өөр видео ч юм уу. За ингээд эндээс энэ видеоны хай эмбэд кодыг аваад. За эндээс код оруулах тавьчихад аваад кодо паст хийгээд. За ингээд оруулаад ирэн. За ингэж яагаад энэ кодо засах гэж ороод эсвэл яг тэр оруулах цонхондоо ч бичсэн болно. За энэ дээр бол өргөнийг style тэнцэн гээд энд нь бол max fit гэдгийг бичээд өгчөж болно. А энд жишээ нь ингээд жишээ байж байгаа. Ингээд яг энийг хуулаад энэ зураг оруулахдаа тавьсан шиг хуулаад оруулж болно. Энийг цээжлээд юм хэд бичээд оруулсан ч болно. За энэ дээр бид нэр 100% гээд ингээд нэмээд өгч юм бол 560-ын бүх дэлгэцэн 560-аар харагдгаа. Тэгээ 560-аас баг дэлгэцэнд бол яг тухайн дэлгэцээ дүүргээ 100% харагданаа гэсэн утгатай болчихж байна гэсэн. За тэгээд энэ нэг бид нар голлуулж харуулъя гэх юм бол хамгийн сүүлд нь тавьчаад эсвэл ингэж төвчүүлж хагаад бас энийг дарж болох байна. За одоо энийг нийтлэхгээ оруулаад харъя. За ингээд орд хэлээ. За энэ дээр бас яг миний хүссэнээр бас болсонгүй. Яагаад вэ гэдгийг харъя. За түрүүний бидний оруулсан style гэдэг нь бол энэ iframe гэдэг юунд бол дэмжигддэггүй цэвэрл энэ нөгөө юу маань автоматар цэвэрлчихдэг болтой юм байна. Editor маань. За ингээд дахиад нэг оруулаад үзвэл яах вэ? Код гэдгийг буцаалгүйгээр оруулаад үзвэл ингэж нэг оруулах бас болох юм байна. Тэгвэл шууд орчиж гээ. За энэхийг кодыг бол бас бид нэр харж болох нь болон заа. Ерөнхийдөө иймэрхүү байдлаар бол видео зургийг бол нийтл дундаа оруулж болно гэсэн. Тэгээд жоохон HTML, CSS гэх мэт ийм програмын хэл судлах юм бол бас эднэрийг өөрөө арай өөр байдлаар код бичиж чууд бас арай гоёор харагдуулах гэх мэт бас боломж байж байгаа. За ингэж боллоо.